갑자 같은 가르스 됐다 왔다. 오펜. 나는 이거 멋있지 나 자. 자, 자. 그렇죠. 야, 됐다, 됐다. 자, 이제 다 유명 애초에 다비 디스코드 뮤트를 다 했대. 유튜브에서 썼대. 이랬지. 자, 되게 니가 일거라고. 와. 이네 나박이 예를 적어 썼지. 민희 헤어 솔로가 되나? 아야, 좀 이렇게 나도 좀 클라트. 어떠야 하여튼. 우리 아까 뭐 했지? 티에스토르. 사장님 뭐? 스커트를 접속으로 가다 뜨겠지. 자. 아따라 가고 올지 자. 이건 미케 솔 받았던 셈. 아, 저 밀로. 아. 빌릉? 아? 빌릉? 야, 저 북진도 드림인데. 자, 되게 많은 올라 아트 커뮤니티에 오늘 드림 데일리 라이브 스트리머 나름밭 많이 올라왔지 나. 야, 나빠. 누구 졸지 걸대? 아, 약 졸대? 아, 인들 서로 비 너는 야 어느 저가 아니면은 자 둥글 이글루스 자가 되래 요가 좀 조금 하루 힐 기초 잡고 나이스, 나이스. 음식들 넣는 거 이거 바르크 도스트리슨 저렇게 다뤘지 못할 거니 디탈라스 얼음 얘기 좀 제거 되겠지. 야호 들 우리 옆자 이런 거 살짝 다뤘지 그때 쇼 이제 없잖아. 잠긴 두른 털은 이거 조라슨 조르가 가갓 둥그 때자 조라슨 조르가 가갓 자 다라튼 이거 이 미오 그쵸가 손 두른 때 내가 누구 제이로 그랬다 두를 뻗는 속 텐데레 저인 멀티플라이 게이트 이래래 요 흑치대 수드르긋 그래서 약 인니 한 도어 요 흑치대 요 응그 대발 그게 이런 이 노르자 간다 생글 야 인니스 음은 어서 요 했대 그 밑에 그 노래 가락 그 저금 가락 저 흠결 яг нэг иймэрхүү юм калт гаргаал энэсээ өмнө бас нэг дүрэ нэг бас нэг цохомжоос өмнө дүрэ нэг зурдээ штэ дангаар нь тийм нэг зур тэр л яг ганц удаа зурцсан юм аа энэ дүр дээр тэгээ хөвлөр байхгүй Ça va être un autre initiation. Ok, nice. Юуныхан одоо зургийнхан санаа ч юм уу? Тэр За мнийгаа гаргах. зургийн санаа бол юу вэ? Тэ.
би нэг юм одоо нэг тулаан мулаантай тиймэрхүү юу нэлийн үзээд нэг жоохон тэднусаас юу ясахгүй одоо Inspire авсан гэж байна. манга гэдэг штэ За. тэднусыг үзээд нэг бодит амьдралаас нэг тэднус бас ингээд хүмүүсийг юу тулаанч болгоцсон байдаг штэ А тийм. фантазлаад. Аха. Тэгээ өмнөх нэг зурган дээр болохоор би Насим Хамэд гээд нэг боксл байдэн. Айгуу гоё боксл. За. Тэрийг юу яагаад? Тэрийг болохоор нэг болгосон юм аа. Тэгээ би харуулна. Уурлан дээр бас юу ах вэ? Давхар стрим их үү? Тэг би тэрийг чи харж байгаа хэрэг болохоор YouTube-ыг нь харуул. Яах хэдэн секунд хоторогдолтой авч Тийм гэсэн их тийм. үү? Зайтара. Би YouTube-ыг хараад чи нэг леер авсан зүгээр л хоцорч харагдаад. Чи Photoshop болж байна уу? Урлан дээр тэгвэл. Болж байна. А за за. Энэ болохоор ерөнхийдөө нэг урд нь бас нэг тэгэл зурсан хөөхгүй. Энэ дээр болохоор нэг арай өөр төрлийн үгнээс санаа авсан байгаа. Нэг юм хэрэгтэн байгаа. Ричард Рамирез гэж нэг Найт Сталкер гэдэг штеп. Тэнтэ. Тэрийг юу яасан? Тэгээд яг яг дүрийнх нь концепт нь болохоор угаасаа ингээл үсэг нь адилхан. Тэгээд тэр яг эд гэмт хэрэгэ хийж явсан. Гутлынхаа мөрийг үлдээж явсан гутлыг нь зүгээр ер нь шууд аваачаа зорцсон. Аха. Тэр нэг түүхэн гутал юм шиг байна. Тэгэл тэгэл тиймэрхүү л та. Яг нүд мүдийг надад тэгээд нэг юу янда тэгэл жоохон амтан амтан шиг болохгүй л үстэ. Чи өөрөө их амтан шиг хүн байсан байна уу? Нөгөө ан ман хийхтэй нөгөө нэг өөрөө биеэр очиж нөгөө нэг бараг цохид алдаг. Таа, би мээр таав. За за. That's by За бай. Сайхан байла. Одоо энэ сүдрээ ялгцсан байгаа шүү дээ. Энэ ингээд амар байдаг хөөе. Сүдрийнхөө өнгийг өөрчилсөлтөө. Биш, ер нь л дээрүүдээ салгаж байгаа юм байна. Тийм тэгээд за энэ дээр бол ерөнхийдөө ингээд шийдсэн баг байгаа болохоор ингээд бүгдийг нэгтгэж байгаа. Тэгэл цаашаа зорно. Ташаага тэгэл алхам алхам биз дээ. Тий. Одоо нэг өөр нэг нэрээр хадгалаад нэг байн байгаад хадгалж авахгүй бол Фатмит Гавьяат зураач Наранбаатар чадчихсан байна. Гавьяа байгуулж байгаа удаа. Ямар гавьяа гарсан? За, Соронзон Сака хай өдрийн минь байнга үзэгч нь байна гэд смайл явуулсан байна. Нэг Чи тосоод тийг яах нэг тоглол. Торфал тоглолтыг хөксөрсөн. Тэгээ Напагаас юм асуух хүмүүс ялсуурыг гэсэн. Ер нь дейли стрим хийж бас нэг том шалтгаанууд нэг нь та асуултанд тус хариулах гэв. Шапа биш скрин шир гэж болох уу? Йоу, скрин хийж байгаа шүү дээ. Окей, Photoshop юм шүү. Чи Нью дээр. Discord-оор үзэж байгаа Ок хаа. тээ. Тэгээ Тийм, Discord. Discord-оор үз. YouTube дээр скрин байгаа шүү.
гэм ютубер үзэхээр хоцрогдоод юм цраад Тийм юм ээ. фотошоп Ярээн шттэ хэлэхгүй юу болж байгаа шттэ. тийм Ер нь бол тийм болж байгаа болж байгаа ютуб бол болж тэгвэл яах вэ? Гэ Discord дээр үзэхэд төвхтэй Discord байна дээр стрим хийлгэж байгаа. нөгөө нөгөө юу нь болохгүй байгаа юм аа layer mayer нь Тэгээ тийм тэнгууд нэг нөт цахар. төвхтэй байна screen нэг нь юм уу хоёр нь болов screen хэл а за одоо болчихно аха Эрт бас нэг эрт жоохон нэг сүүлийн сургууль дээр нэг брашаараа дуусгана гэдэг нэг юу яцсан байсан шүү дээ. Ялан жоо. Тийм, ер нь бол тийм байсан байхгүй юу. Тэр урд нь зурган дээр ганцхан нэг энэ бөрөнгөний брашаар дуусгасан байхгүй юу. За. Энэ дээр болохоор бас нэг энэгээр дуусгана Бөрөнгөний. гэж үзэж байгаа юм. Өөр юм хэрэглэхгүйгээр. Тэр нь ч амар санагдсан шүү. Одоо энэ дээр яах юм ах вэ гэдэг ахгүй. Чаленж юм уу та баг л тийм. Ер нь л тийм. Надад ч тэр чаленж хэрэгтэй юм гэдэг шиг. Дараагийн гинт хэрэгт нэрээ Укаг зурна. Гинт хэрэгт. Тийм биш яг хөө. Үлдвэд яах вэ? Яах ёо жижиг жижиг типүүд хэлэл явах юм уу? Одоо жишээ нь үсэн дээр ирэн зурж чахад те асуулт одоо ийм топ сайт дээр үүрэхэд ийм зүйлийг анхаарвал зүгээр гэдэг шүү. Ирсэн дээр одоо ийм ч юм те ийм хүү материалтай хувцсан дээр зин дээр анхаарч гараад чинь те. Тийм тип байвал хэлж өгөөч.
Яг юу гэдэг вэ? Одоо ерөнхийдөө гэрэл хөвж байгаа шүү дээ. Тэрнээсээ ордонд би нэг хаяа нэг ийм зурцлт өгөх гэхгүй. Эцэг одоо гэрэлтийнхээ чиглэлийг ингээд юу явах гэдэг ба. Энэ хоороо яг угаасаа нөгөө дээрээс ирж байгаа. Гэхдээ яг бол дээрээс биш. Хит дээрээс болохоор баг бүхний бөгөлсөх гээд байсан байхгүй. Эгч дээрээс хоо. Тэгэр нэг жоох урагшаа тэгээд иймэрхүү. Энийг хаяа нэг гаргаад харцуул ер нь зүгээр үү. Тэгэхгүй бол заримдаа бас нөгөө яг дассан гэрлээ ингээд зурх гээд байдаг. Нэгт нөгөө нэг 4-3-аас ингээд зурцдаг. Их ер нь бол тэрүүнд аягууд дассан тийм байгаа. Тэгээд тэр чиглэлээ бодоод ер нь сүдрээ тавьчихсан. Гэрлээ чигсэн. Яаж мэдрэхгүй мэдрэхгүй л явах юм чиг нэ. Яг мэдэрнэ гэх юм шиг хайшаа. Тэр чинь одоо ерөнхийдөө Бахан таацал хэвчих тооцоол одоо юу гэдэг хэлбэрээ төсөөлнө. Тэгээд юм. гэрлийнхэн чиглэлийг төсөөлнө гэж байна. Одоо ингэж бас төсөөлж болно. Одоо юу гэдэг бүрэн кейлэ штэ. Зин зурцэн. Тэнгөт одоо хажуунаас ингээ гэрэл ирж байгаа юм л өдөө тий. Тэр энэ гэрлийгэ зүгээр усан дортог шүршүр өгдөг штэ. За тэр энэ шүршүр ингээд шүрсэж байгаа заяа. Тэр шүршүр хамгийн түрүүнд усан энэ цэг түрэн тий. Дараа нь энэ цэг түрэн тий. Тэгэхээр хамгийн түрүүнд хүртэл байгаа энэ цэг нь хамгийн гэрэлтэй. Дараагийнх нь энэ хэсэг нь арай бүд гэрэлтэй. Тэнгүүт яг энэ уснаас энэ хэсэгт бол өөрөө бол хүрхгүй байгаа шүү дээ. Тэгвэл энэ сүүдэртэй. Шүршүүрний ус нь өөрөө ингээд нөгөө нэг ойд шүү дээ. Тэр нь ойсон гэрэл болж байгаа байхгүй. Дошогоо ингээд панк гэдэг байгаа. Тиймэрхүү байна. Nice. Ямар амар теори гаргачихаа. Гэрдэг шүү дээ. Одоо усанд орж явах шүү. Даартаа бодоол. Оо. Гэрэл ачлаа шүү дээ. Ер нь бол усны шүршүүртэй нэлийн идэлхэн байдлаар төсөөлчүүл тэгээд болчих юм даа. Тэр чинь тэгээ урсаж гоочихгүй шүү дээ болно. Хүмүүс урсаж гоож байгаа мшиг зураад идэх нь алдаа. Нэгэр л одоо ингэж урсаад ийм шиг ордог. Урсдаггүй л бас ах хэрэгтэй байна. Яг хөө ингээ зураасан зургаа бол ингээ байлгахын байлгаан. Гэхдээ бас нэг хаяа нээж хаанаас одоохондоо бол ингээ яг нэгтгэжүүл надаа амрээд ордноос бүр нэгтгэхгүй нэлийн удаан байлгаж байгаа юм яадаг гэсэн юм аа. нэт Яг гэрэл юугаа дуусгачаад ерөнхийдөө бүгдийг ингэж яг дуусгачаад айгүй цэвэрхэн дуусгачаад тэгжээд санаа амарч нэгдэгдэг байсан. Одоо тэгээд төг За энэ нэг хүн Арано Баяра гэдэг хүн ямар вакуум ашигладаг вэ гэж асуусан байна. Синтетик 16 Синтетик 16 инч гинэ.
Энд ILEP Studio гэдэг юм. Вау гэсэн байна. Окей. Thank you, thank you. А бэлгүн гэдэг хүн анх хэдэн онд зурж эхэлсэн бэ? Яг дижиталсаар өнгө гэсэн нь бол нэг 13 4 он авчаад байгаа. Ер нь бол тэгтээ багаас зурдаг л байсан л та. Тэгээд нэг хүн Facebook дээр давхар стрим хийхгүй юм уу? Олон хүнд хүрэх болов гэж бодож байна гэдэг. Бүгд тэгж байгаа л хэрэгтэй. Одоохондоо стримээ дөнгөж сурч байгаа болохоор. Хэрэгтэй шүү. Ядаж нэг 3 4 4 стрим ч юм уу хийчихээ. Тэгээд Facebook Facebook руу. Аа чи асарч байгаа маш их гоцод юм гоо үздэг л. Ардаа нэг наваа доомоо тавьчихсан. Тэ наваа 0 орсон ч 30,000 хүлээж байна. За тэгээш. Чи асарч байгаа шиг зодолоод эхлүүлээ олон байж лээ. Хамгийн өндөр стрим чинь үсттэй хамгийн өндөр даах хэвчтэй л юм. Олон үзэгчтэй юм чи лөө. Ийм бах. Чаачаар би маканыхаа үсгийг авах болно гэсэн дуугараад шахалт дуугараад солихгүй болов. Аа. Тэгвэл чи нэг их бэлэг гэдэг хүн ашигладаг браша өөрөө хийсэн үү? Яг иймэрхүү зурглалтай браш олдох боломж байна уу гэв. Өөрөө хийгээгүй. Газраас татсан баг. Бүр дээр үйд татсан. Ийм энэ браш өөр газар зөндөө байгаа хүн. Бараг татсан браш болгоно. Сэт болгонд байж удаа шүү. Эхтэй браша зардаг үлээ. Гүүгүү. Би өөрөө хийгээд зарахгүй явуул. Жилтэйгээ хамт явуулдаг үлээ. Эхлэл дээр зүгээр оролцсон гэхдээ нэх юу энэ хийвэт гэдэг. Би хамаатай гэж боддог.
Их бэлэг. Скетчиг нь харж болохгүй нэ. Юу гэнэ? Скетчиг нь харж болохгүй нэ. Нэм скетч. Хангалттай харагдсан байна. Замхуу. Нэг сая бичлэг гэдэг тасарчжээ гинэ. Яч чи? Тасарчжээ гинэ. А магтж байгаа юм уу? Би нөгөө нэг юу стрим тасарсан юм болов уу? Аа. Юуны стримний нөгөө. За тань. Аха. Яга тасарчвал гэж бодлоо. Much time. Time in the world. Right now, you know. Huh? Mach dich right now, you know. Thanks. Sieg daran, sorry. Дараа цаад болно. А ийм зургийг хэр удаан зурх вэ? Энэ бол яг дөнгөж эхэлчихлээ. 2 өдрийн өмнө юунаудаа эхлүүлээл. Ерөнхийдөө санаа мөнгө гаргаад тэгээд одоо ийм үйлдэл хөтлөн. Одоо тэгээд нэлээд удаан бас энэ дээр цаа. Гэт ахаад гэт өмнө. Окей. Энэ стрим одоо тэгээд маргааш болтол үргэлжлэнэ. Тэгээд нөгөө тэгээд дуусна. Унтах болоод үйлдэлтэй. Бэлгүн гэдэг хүн зурж авахад хамгийн ядаргаатай санагддаг хэсэг нь юу вэ? Хамгийн ядаргаатай. Гэхдээ яг хөө зүгээр ер нь ингээд нэг зураг болохгүй байгаа юм шиг санагддаг шүү дээ. Аха. Тэр л жоохон ядаргатай л та. Үргэлжлүүлмээр санагддаг ч юм уу багы тэр нөгөө нэг болохгүй байгаа энэ төр зурга. Аха. Таалагт өөрт нэг таалагдахгүй. Дундаа орцсон байхад юм уу гингэнт. Гингэнт ч юу хаа. Ер нь тэр ч нөгөө анханасаа зохиомжлоо нөгөө нэг жоохон муу гаргацсан болохоор тийм. Тэрнээс л шиг гингэнт ч тийг санагдахгүй л дээ. Энэ шоу. За ASMR гэдэг юм хэлээ үг нэ. Хэлээ.
Яг ядаргаатай санагддаг үе гэх юм бол тэр чинь одоо хэцүү юм болсон шүү дээ. Тэр ядаргаатай зур холгондоо ядаргаатай санагддаг үе бодоод харахад тэр зур Яг холгоо санагддаг. нэг хамгийн гоё хэсэг. Хамгийн гоё. Тэг. Оромтой. Яг ингээл юу яадаг шүү дээ. Бүх юм ингээд зургийн бүх юм бүрдчихэд ерөнхий юм гарчлаа. Тэгээд гэрлээ гэрлмэлээ өгч тусаа тэгээд нэг зан зураг юу болно доо гэдэг. Одоо гайгүй болчихлоо юм шиг байна да гэдэг бодлоо. Тэгээд яг ингээд үргэлжлүүлж явах тэр дунд хэсэг нь л юм да. Өдөрт хэдэн цаг зурж сурах суу? За ямар ч гэсэн нэг 3 4 байгаахаа. Яг зурдал нөгөө нэг юу яаж байгаа цаг нь бол нэг 3 4 байх юм байгаах. Юу бол Ихтэй дундаа айгүйх засварлаа авт юм шиг үлдээ. Их амар их. Гэтэ Зураад байл, зураад А байл. тийм, ер нь бол тийм. Тэгээд хаар нөгөө нэг нийттэй ингээд 3 4 болчихсон. Эдээ яг тэр цагуудаа бол яг сайн төвлөрч нөгөө нэг суух суух гэдэлээ. Тэгэхгүй ингээд нөгөө нэг хитрхи юу яцсан. Ядарч мадарцсан юм шиг тийм. Тэ ингээд зурхаар бас юм гарахгүй гэсэн үг. Гробс 3D scaffolding хийдэг үг нэ. Гүүг. Зүгээр урагтай оролцдог гэсэн нэг үзтгэсэн. Тэгэл. Тэгээд явсан байж гис. Гүй яах вэ тэгэл. Хайцуу. Одоохондоо байсан. Болсон гэдэгтэй нэг хаяа нэг юу бас нэг нөгөө нэг хэцүү алсаас мастай юм даа нэг хэрэглэн гэхээс нөгөө нэг бэйс гаргах гэж тэрнээс протеин хийгээд баймаргүй гэдэг юм аа. Тэгээд протеин хийх нь бас ядаргаатай юм полигон үлэг ингээ яваад гэдэг болохоор тэгээ манай тэгж бейс мэлээ гаргаж байхад бол тийм полигон мөлөө нэг тийм нэг тэгээ хамаг 4 полигон байхад л тийм л тэгээ сүүрсэндээ зориуллаа гэж байна. Продакшн зориулж ийг бол дижитал артын халтур хийж байсан уу? Хийж байсан бол хамгийн дээд талтай хэдэн долларын халтур хийж байсан бэ? Халтур гэж ямар муухай үгүй тийм. Зүгээр захиалгын зураг гэж хэлж болохгүй юм уу? За захиалгын зураг ёо мэс нэг хасчих. Энд ихтэй бас арил жоохон юм юу. 2000 хасан зургууд бүгд 2000 авцаа байсан байхад. Аха. Хасан зургууд бүгдийг алтур гэж фолдер хийсэн шүү дээ. За бэлгүүн гэдэг хүн таны өөрийн чи хамгийн их барахдаг артворк юу вэ? Бүгдээрээ гоё л тоо. Гэтэ таны хувьд хамгийн их чаленж өгсөн ч гэх юм уу? Гинэ. За мэдгүй одоо. Та мэдээ харахгүй бол санахгүй нэ. Арай, хэл таарай. Тэ. За бахархаад байх нь цааш байх зүгээр тэр Blackbeard гэдэг тэр жоохон юу байсан. Эцнийх олон юутай
юм зурдаг болохоос. Тэгээ тэр зураг Photoshop руу оруулж харуулчих юм. За. Баг насны хүмүүс нүдэн нэр. Аа. Яа, ямар юм копи дээ. Олон юутай фигуртэй олон характер гарсан. Инг бараг син маягийн болохоор тий. Нэм зэрэг. No split гинэ. Нэтэнт код ингээд хамруу юм бас гэнэ. Хилээд юм. Мөхчин утган баяр гинэ. Split гинэ. Энэ хүнийг банд хэрэгтэй юм шиг. Бандаж. Жинкээсээ банд. Чи Батөмөр Батлав гэдэг хүн хай чанартай бүтээл тогтсон хэрэгтэй гэдэгт хэр санал нийлж байна вэ? Нийлнэ. Гэтэ яг хоо одоо ингээд бүр амар туршлагатай болоод амар лаг болоо шүү дээ. Тэгэхэд бол тийм болцсон хүнд бол амар хугацаа хэрэг байхгүй. Тэр чинь нэг суралцахтаа бас хугацаа зориулсан хугацаа гэж байгаа шүү дээ. Тэгт. Одоо юу ч сураагүй хүн бол хэчнээн хугацаа зарцуулсан ч бас тэмдэртэй бүтэл гаргахгүй. Хамгийн анхны зургийг харж болох уу гэв. Хамгийн анхны. Тэг чи хамгийн анхны. Хамгийн анхны зураг бол байхгүй шүү дээ. Тэр байхгүй тийм.
байсан ч харуулмаргүй л нөгөө юу форматч төрөөд тэгээд нөгөө бас компьютера тэр хугацаанд зөндөө сольсон. Тэгэхээр байхгүй л байгаа. Тэгээд бүгдийг нь байлгаад байвал бас хаардан багтах аргагүй юм. Хамгийн анх бол нэг хөрөг мөрөг юу хоолбор молбор л хийдэг зурдсан байна. Story-ийн борлуулалт чинь хэр байдаг вэ?
өөр юу вэ нэ? Аа. Өөр юу энэ таа чамар нэ? То тэнд. Өөрөлт нь өөр юм. Хин тэгж асуух юм. Нэг сая бичлэг гэдэг Аа. Нэг сая бичлэг юу? Ордны стрим дээрээс авах гэсэн. Бас нэг бид мянган одоо манай үзэгч байна. тий итгэвчтэй үзэгчтэй юм. Чамаар юу энэ да нэг сая бичлэгээ. Аа. Тий. Яг тэр их юм нэ сериал байл үзчихэв. Тэг хинээс нь асуулт жаа. Чай чамаас асуулт шүү дээ. Аа. Арт юу үү? Юу вэ? Нуунук. Эй, тий. Өндөр. Record of Ragnarok гэд тэрэг үзээд тэгээд мангаг нь очиж байна. Netflix дээрээс Яг гоо супермен хоёрын алинд хэлнэ гэж бодчихсон. The fuck. Ой, коко дэлдээлээ шүү. Тэр их хэлэх гэж мик нэг орж ирчихсэн. Тийм үү хөтэй тийм. Баг унтчихт нь коко гэж хэлчих юм уу? Сэрүүлэг зүгээр сэрүүлэг коко. Netflix дээр Cyberpunk-ийг зурглах гэсэн байлээ. Тийм байлээ. Тэрийг үзээ. Үнэхээр сайн болсон байлээ. Үзээрэй. Тэрийг тоглоорой. Богос асаарай. Үтчихэд нэг тийм импти метр метрчтэй үлдээд. Ээ. Тэгсэн шүү. Яасан. Юу үзэг юм чи яах вэ? Яхара импти болчихдээ. Бэ нэ яах вэ? Амар на сайн цаорлон урлуу үтгэр нэг тийм яд шүү. Тэгээд яах вэ? Бодолд үрдэж шүү. Юу гэсэн үг вэ? Аа, дахиад л гарахгүй одоо өөр юу үзэх вэ? Тийм нэг. Яг үдчихсэн цаглал сайн болтой. Тэр цаглалтаа нүр амар гүн орчдөг штеп. Энэ тэгээд нэг бод тамдрал руу бодсоо гэхлээ. Тийм сайн байна. Нэг л мэдээд үзэж дууссан байна. Тэр дуусах юм уу эхэлж гарах юм уу? Бүр дуус тэр нөө юу юм аа те. Тэ. Я комплит юм уу? Тэ комплит хараа гэдэг.
Исаир мэр гоо гарал бүр нь хэр Дра сэнтэй бас Dragon хат. Blood дахиад гараасаа л гэж бодод. Дагм л үчи яла. Яаж туслаа? Бүр тусцсан уу? Ямар ч гэсэн нэг юу яваад нэг ертөнцийн өөрчлөлт гэх юм. А бүх юм сайхан болоод туслаа, тий? Тэ сайхан. Гэтэ ямар ч гэсэн ямар сайхан та жаргацлуу нэрээ. Харин тийм ямар сайхан дээр зарагдсан юм. Тэгээ уусаа дараагийн сессийн хийх үү? Уусаа тэгэл дүндөө стори байх байх гэдэг. Дотгийн хэр ороод ч тэгэл. Лаглаг түүхтэйс. Уг нь бол билич эхлүүлж арай амжиг баг. Ер нь гараад эхэлсэн байгаа тий. 10-аас. Билич. Тэгээ билич одоо файнал хийсэн. Юу юм? Netflix дээр юм уу? Netflix дээр биш хаа өөр нөгөө нэг аниме сайт. Төрчлөнгөөр юу яачааг юм бол дуусчих мөсчих билич ч. Үгүй. Яс нэ юу ихсэж байгаа шүү дээ. Chainsaw Man бас ихсэж байгаа. Shadows бас лавчлаа. Сайн айс үтнэ. Бүлэч ө. Тэ. Бүлэч. Тэр нэг хашгирдаг гол дүртэй. Энэ жоохон төвхтэй байгаа дээ. Үл дээрээ л хашгирдаг. Харин тийм. Нэг жоохон тайван гол дүртэй юм өөрөө биш шүү дээ. Ашрахгүй бол тэгт нь хүчин болохгүй. Акомок ч ашгарч ажиллаж байгаа гэсэн нэ. Гого хашгирна гэдэг нь ойлон дуугарч. Ойлон дуугарч байгаа. Ах гэдэг юм бэ? Гол төрөөч. Гоко ч тэгдэг байх. Тачлаа шинэ. Тэрхгүй болтой тэр нэг шоуны гэдэг чинь одоо юу үсттэй яг насанд хүрсэн биш нөгөө нэг өсвөр насныхын зориулсан тэр баргал тэр бас нэг өсвөр насныхны юмчаа нэрийг л оруулаад байгаа биш тийм нэг хөвшин шиг өсөр насны юм байгаад байвал бас басан дөө гэж хэлчих. Хүүхдэд заах те. Үхжил байдгийн угааса хүмүүс явж байгаа. Эвэр хийсэн юм л хэвэл. Я бэкграунд дээр зогсоо.
зүгээр яг оршид нь хамт явуулаад. Хэр удаж байгаа юм бэ? Я стрим уу? Тийм. Тэг яг цаг болж. Цаг цаг нэг 10 20 минут хийгээд байлаа тийм. Ямар удаан хийгээд яах вэ? Ерөнхийдөө юугаа үзүүлнэ гэсэн юм аа, үзүүлсэн л. Аа, үзүүлчих тээ. Яг нэр нь юунд оролцмаар байгаа хүн байгаа бол үзэж байгаа хүмүүстэнд Чаа мөстөнд стрим хиймээр байгаа юм байгуул л гэж. Үгүй ээ, одоо ингээд өөрийнх нь дуртай артист гэдэг. Аа, артистаг тийм ингэж лайв стрим хийгээч гэдэг саналаа. Ааха. Нэр тийм юм бэл чат дээр ч. Асууж байгаа тэгээд оруулахыг бодож. Тий. Завтра өдөр өдрийг нь хачаад хуур тавьчихс болов шүү гэсэн. Скартерч юм эсвэл урлангийн сошиал хаягууд руу мессеж бичдэг болов шүү. Өдөр болгом наадаг цаа хэлбэл байна. Хайтыг л. Чиний хариуцлагагүй байдлаас болж би лам хийж байгааг санаарай. Юу нэг сан жоны хийх хэрэгтэй гэсэн. Заамц холцоо. Тэ одоо хөтлөгч хийж байна. Эсвэл амжаад хөтлөгч хийгээд өгдөг. Эсвэл ингэ хөтлөгч хийж байна. Тutorial байвал ямар уу гэнэ? Юу гэв? Tutorial. Tutorial. Тэг.
За төвтрээлч чадсан бэлтгэх мэлтгэх нь сэн цаг урт юм. Тэгэхээр одоохон төлөв ер нь бол төвтрээлч байх ба. Яг зүгээр ингээ стрим дээр ингээ зөвлөгөө өгсөр байгаа тэр чинь юу Тэгээ. баг нэг юу болчихох вэ? Тэгээ түрүү өөрчлөж нөө гэрлэн дээр өгсөн юм уу? Яаж байгаа юм чинь тэгээд. Аха. Жунах, жуны ахыг оруулъя гэнэ. Аа би дараа нугаа. Би тэрийг нэг хагсааны өглөө хийчихв. Яг нөгөө ямар сэдвэр бас нэг тийм стрим юу байвал бас нэг болтолно. Сэдвэр юу? Одоо яриад одоо юу тийм. Эцэг жоо одоо нэг зургаа нэг ихлүүлж байгаа шүү дээ. Тэр юм шиг нэг тийм нэг сэдвэ хэлт ярьж мэддэг юм тийм. Стрим бас скетч мскетчних зүйл одоо тэгээд ока мока юу термирийг хийж болох юм байна тийм. Яг яг хөнгө мөнгөн дээр тэгээд гэрч мэлсэн дээр юу болчихно. Юу л хэвчэн. Тэгээд тэр чинь бас воркшоп болчих юм байна даа. Бэлтгэх юм их. Яг хөө стрим явуулгалаа. Тийм. Яваалаа. Хэр болоо явах надаа. Энэ бас яг ингэж стрим хийж байгаа. Бидтрийн нэг ажил амьдралд нэг амар тэгээд юу яагаад авахгүй. Дараа болоод авахгүйгээр тийм байдлаар л юм ирэв. Тэрнээс амар их юм бэлдэх юм лтэй. Тэрийг бол яг нэг шарда нэг удаа воркшоп гээд дараагийн удаа 10 сарын хийх юм лээ. 10 сарын 29. Тэрийг яана. 29-нд хийх гэж байгаа. Тэ, тэрийг дарлаад явах мастер мастер аруул. Энд дэр нэг жоохон цөлөөтэй л явна. Туториал материал хэрэгээр арай л юу. Үст. Аюух цаг орд. Чи цаг ам. Яг го таксад төлөв.
За. Асуулт авах болох уу? Хүтэ. Миний хөөрхөн Рикардо гэдэг дүрийг үзсэн. Хөөрхөн. Хөөрхөн. За, ямар ч юм тэгээд цаг цагаа гаргаж стрим хийсэн. Та бодо баярлалаа. Тэгээд үзэж байгаа хүмүүстээ бас баярлалаа. Тэгээд дараагийн стримээр уулзъя. За, баярлалаа. Ба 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 би. Энд дараалаа. Тэг тэг. Энд бай сафра.